Спорт мэдээний араас юм нариулагч аа. Гэж шторко өгөөч тий. Одоо та бүхэндээ спорт мэдээгээ танилцуулъя. Монголчууд сар шинийн баярын өмнө тухайн жилийнхээ өнгө хямар хүч тэнхээг үзэж Монгол бүхөө барилддаг сайхан уламжлалтай билээ. Тэгвэл усан могой жилийн сар шинийн барилдаанд Мөрөөдлийн театрын жүжигчин Эрхэн Баяр зодглон шүвгийн дөрөвт үлдэж ард түмэн үзэгч олноо баярлуулсан байна. Сайн мэцхэн өрхөн мөндө телевиз үзэгчтэй ингээд спортын мэдээ эхэлж байна. Ингээд усан могой жил гарч байгаа энэ сайхан торгон мөчөд олон сайхан алдартай бүгчүүд маань өнөөдөр Монгол бүхий өргөндөө өөрсдийн эд хавыг үзэж хүч бариа үзэж байгаа. Эн сайхан үйл явдлаа та бүхнийг бас уулзуулах гэж байна. Маш их баяртай байна гэдэг. Спортын мэдээд байгаа үзэгчтэй нэг сонирхолтой мэдээллийг хүргэе. Эний үглээ зэрэг анх удаага цагаан сэрийн барилдаанд сумын төвөөс ирж одоо барилдаж амжилттай дөрөв даваад байгаа нэгэн залуу бүхтэй та бүхнийг уулзуулж байгаа. Энэ бол маш том амжилт. Яагаад гэвэл анх удаа Улаанбаатар хотод орж ирээд анх удаа энэ том цагаан сэрийн барилдаанд анх удаага барилдаад дөрөв давна гэдэг бол маш том амжилт. Тэг өөрөө залуу бүх. Тийм учраас бас шууд одоо та бүхэнд энэ ярьсаг хүргэх гэж байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бас телевиз үзэж байгаас нийт бүх сонирхогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээ манай спортын мэдээ шууд хурж байгаа л да. Тэгэхээр зэрэг сая хүн хүмүүс мэдгдсэн байхгүй нэг сумын төвөөс нэгэн залуу бүг анх удаага ингээд бүхэн өргөнд орж ирээд анх удаага барилдаад анх удаа цагаан сэрийн барилдаанд шууд ихнийхээ одоо барилдаанаар одоо ингээд дөрөв давлаа гэж одоо. Тэгээ бид нэр одоо ингээд бас үзэгчтэй шуурхай мэдээг хүргэхээр ирлээ дээ. Яаж энэ том барилдаанд ороод дөрөв давч байгаа залуу? Энэ бол маш том амжилт л да. Энэ цагаан сарын барилдаанд их олон бүх оролцож байна. 200-аар бүх оролцож байна. Бүгд алдартай улсын цолтой том том бүхчүүд байна. Аймгийн том цолтой том том бүхчүүд байна. Тэгээ миний хувьд бол сайхан барилдлаач гин хаашаа. Дөрөв давсандаа бол сэтгэл хангалуун байгаа штэ. Энэ бол төрүүлцснээс өөрчгөө штэ. Би ч дээ өөрөө ч дээ сайн барилдсан гүлтэй өөрөө. За. Олон сайхан арга хэрэгжил барилдлаа. Арга хэрэгэлсэн. Тий. А хүчээрээ барилддаг арга хэрэгэлд дөрөв давсан юм уу? Тий. Хүчээрээ барилдвал яа дөрөв давах вэ? Ямар арга хэрэгэлсэн? Гэ яг л тэ нэгний даванд нэг бүхтөө дайрлахгүй улсын цолтой бүх амар том бүх. Зээ хилүүл одоо бүр амар юу ярьж байгаа. Тэгээ тэр бүхтөө дайрлаад. Манаа нэг их чинь Улаанбаатар хотод нөгөө шилмил загварт ажилладаг байхгүй юу? Зээ. Тэгээ дагвар загварын намж хичээлүүлдэг юм. Игчтэйгээ ярилцж байгаад ихний арга авс хэрэглэхгүй юу? Бүхний барилдаан дээр хаа хамаагүй завгрын намжаа яаж нөлөөлөх вэ? Гэ яах вэ? Тэгэл ихчээс гоож байгаа нэг айтаган бийт хамгийн сайн загвар өмсгч нь би аваад ирсэн байхгүй юу? За. Тэгэд ихний уучраа бүхтөөгөө барилдж байгаа. Аха намайг хайхаас өмнө тийш хаартаа гэд. Тэгээ нөгөө өмнө нь бэлдсэн байсан дэр нөгөө загврын эмхтэйгээ тэнд хувцлаа тавьчихж байгаа байхгүй юу? За. Тэгээ тийш харуулна гот. Нөгөө нөгөө уучраа бүх чинь тэр нөгөө завгрын гой хөөхн рүү гарах нь шүү. Тэ. За тэгэнгүй тэгж харангуут нь хөлийн ангуут ачиж байгаа байхгүй. За наадах чинь бас сонирхолтой нэг арга байна шүү. Аа тэгээ ерөөсөө тэр хүн хооронд тэр нөгөө бүгч нь харах хооронд нь аваад хийсэн байна шүү тийм үү? Аа за тэгээ үчирээр барилна гэж юу вэ? Тэгээ завгрын давчааныхондоо баярлаа гэдэг юм шүү тийм үү? Завгрын давчааны хамт. За энэ бол нэгдүгээр дава. Тий нэгний дава анаа. Тэгээ яаж хоёр давсан байх вэ? Хоёрын дава их амархан. Хоёрын даванд бас нэг уучраа бүхтэй ярилцсан аймгийн цолтой аймгийн арслан байсан баха бас их том биштэй их аюултай инээд мотоо гээ нөгөө өрсөлдөгч бүхөө уучраа бүхөө нөх юм инээд мотоо гээ сайхан инээлгэж байгаа л өнгөө ярьж байгаа л илгэнд гүшийн даван дээр цааш нь төлөгчж байгаа юм чи өөрөө чи бол бүх барилдж яхад өнгөө яриад уу инээд мотоо бүхөө яаж инээлгэхгүй жишээ нь үгүй яхад хоёр сугуун ингэж гизгэж байгаа сугнаас нь доош ингэ гидсрүүн ингэж явуулж байгаа. Тэгээд энийгээд явах лэр та өнгөөс мэдхүү ихлээр нахан өнгөө дуртай гэж барилдангаа тэрч бас яриад байгаа шүү. А барилдаа л хав барьж явахдаа чихэнд нэгэл өнгөөгөө ярьж байгаа юм шүү тийм үү? Эхний ингээд хаг яг хав барьж явахт нэг захаа золгох уу гэдэг чих. Тэгээд золгонгоо чихтэй нойрхон болчихож байгаа. Ойрхон болоо тий. Тэгм үүтэ би ч нөгөө гэрт нөгөө сумын төв дээр чи өнгөө 2011 13 гээд шилмэн шилмэл өнгөөнүүд уншиж байгаа юм чих. За ямар өнгөө ярьж одоо хав барьсан байгаа шүү. За хаа уучлаар хаяхаас өмнө дүү нэг танд нэг өнгөө ярьж өгөө гэдэг. За тий. За чих баяа бэтгэ хоёр ингээд явчихсан хаа. Гин чи паяа ингээд хутагт очиж тийм аа гэж байгаа. Тэгсэн за тэгээ яасан гэдэг. Тэгсэн цагаантнууд ирээд минь хаялаа шүү гэдэг. За тэгсэн чи паяа дуурдгүй. Минь хаялаа шүү гэж цагаантнууд хэлсэн чи хэрэггүй яг өдөөсөн тэгж байгаа. Цөөрөө болоод. Тэгээр даваа хийж байгаа нэг яг инээж байгаа. Самж очин гол цааш дүлгэж. Наад чи ардстай гоо инээдэнтэй байх гэж.
А нэр түрүүг ялж байгаа. Харин тийм бай, тийм бай. Тэгээ инээгүүд нь хоёр давчдаг. Ястай мо янтай байгаа юм шүү. За тэгээд 3-ын даваа яаж өнгөрөх вэ? 3-ын даваа их хатуу даваа байсан. 3-ын даваах Монгол улсын арцах цолтон намайг амлж авсан. Чи яаж яваад 2-ын даваанд ирдэг? Алуу чи их сайн бөхүү гинэ намайг. Тэгээд хаялаа гэл баг хаянга алдсан л та намайг. Тэгэхээр би тэгсэн би танд юу яая? Анх удаа сумын төвөөс орж ирээд одоо энэ цагаан сарын хаан барилдаанд ингээ барилдж байна. Би танд ингээд бүхэл бүтэн жилийн тоглолт үзүүлээ асаха. Та нийтийн тоо сонсдог байлгүй. Нийтийн тоочдын тоглолт үзэх үү билетийн битэнд өгье өгт гэсэн. Тэгсэн юу яриад байна миний төгөл дайраалган натэр. Ах минь волео тэгвэл юу яа зөх рок попын тоглолтыг битэнд үзүүлээ билетийн өгье гэсэн. Барилж байгаа хорондод одоо тэг яриад байгаа юм. Билет өгье л гэдэг юм. Тэгсэн үгүй л гэдэг хэрэг өөрөө. Над руу бүр дайраад. Ахаа дүүд болио л да юу яа гоё киноны юу яа гоё шин шин кинод ирсэн байгаа. Тэнгэс мэнгэсэр гоё гоё кино ирсэн бэлээ. Пилэдин үгүй л да битэн гэсэн үгүй гэдэг. Үсүүлдэ аргаа барав. Яа тэгвэл одоо ингээл за ингээд хоёр давчдаг юм байна гэж бодоод. Тэг бүр сүүлийн аргыг хэрэглсэн л дээ. Ахаа юу юм өрөдлөн театрын тоглолт бүхэн жилээр нь битэн хүчүүлэг аваачихгүй юу. Зя. Гэсэн өнөөх нь нэг сонирм болж ирсэн ээ. За хөлдөр уулгач мөн хөлдөр гэл өөрөө явсан. Тэгээ чи үнийн байгаас төмөрөдлийн тоглолтын мөрөдлийн театрын тоглолтын билетийг чи бүтэн жилээр нь олж чадах юм уу гэлтгсэн. Намаг тэлэн би чадна гэл аваачихсан. А тэгэл 3 хоногт 3 дахь чи өнөө уулзраа бөгч за хөлдөр жам яг авч өгөх шүү чи билетийг яг авч өгөх шүү гэдэг өөрөө очиж байгаа чи. Улсын харцаг. Мөн нэрийн арга хэрглэж. Одоо тэгээ дахиад цаашаага нэг дахиад даваанууд байгаа шүү. Одоо тэрэн дээр юу хэрглэх вэ? Харин тэгэл одоо бодоол хөл сгоочоо суугаад усчад. Өш нэг арга байна ш. Ямар аа? Тэ баг төрүүлсэн юм шүү дүүн. А? Болно үстэй. На хоёр камера хоёул энэ микро төгтөж ирээ да. За чи өш заавч төрүүлэн ш мэдөө. За би нэвтрүүлгээд дуусгаад та заяа. За ингэ дэрхэн мод үзэгчтэй ингээд тод мдэг үдсэн үзэгчтэй маш их баярлаа. Ингээд үзэгч тав хүндээ сар шинийн өмнөхөө одоо анх удаага Монгол үхий өргөн барилдаж анх удаагаа уран нарийн аргуудыг сийлэн байж өнөдөр дөрөв давсан залуу хөгтэй та бүхнийг уулзууллаа. Ингээд энэ бүх юм бас бодсон сансан дээр нарийн аргууд нас та бүхэнд бас нёгийг бодгодуулсан байх гэж бодож байна. Ингээд топ мэдээг хамт үзсэн, спортын мэдээг хамт үзсэн үзэгчтэй маш их баярлалаа. Аа за дуудчих шүү. Оо за бочих шүү.